Аймгийн хүүхэд гэр бүл залуучуудын хөгжлийн газраас санаачлан хайрын гар за хүүхэд хамгааллын арга хэмжээг Мөрөн сумын сургуулиудад эхлүүллээ. За 4-р сарын 26-наас буюу өнөөдрөөс Дэлгэр Мөрөн цогцлбор сургууль дээр 3 хоног үргэлжлэх юм байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын газраас за салбарын яамнаас гаргасан чиглэлийн дагуу нэг санаачлаг, нэг ажил үндэсний аяны хүрээнд за хүүхдийн эсрэг хүчирхийллийг тэг болгоё ураг дэвшүүлэн сургууль болгон үе тэнгийнхний дарамт хүчирхийллийг таслан зогсоох чиглэлээр нэг санаачлаг гарган ажиллаж гисэн урайлахыг хүргэн ажиллаж байна. За хүүхэд хамгааллын асуудал зайлшгүй яригдах ёстой асуудал. За тодруулбал эрүүл мэнд, за мөн боловсрал гэдэг шиг тусдаа салбар болж хөгжиж байгаа. За энэ утгаараа 9-р сарын 1-ээс эхлэн хүүхдийн эрхийн болон хүүхэд хамгааллын тухай хуулиуд хэрэгжиж эхлэх байна. Хүүхэд хамгааллын тухай хуулинд нийгмийн орчин бүрдэх хүүхэд хамгааллын асуудлыг бас чухалчилж авч үзсэн байгаа. За тухайлбал боловсролын салбар дахь хүүхэд хамгааллын асуудал бол тусгай одоо ингэж хуульчлагдж орж ирж байгаа. За боловсролын салбарт хүүхд хамгааллын одоо асуудлаар сургууль болгон хүүхд хамгааллын бас бодлого журамтай байх ёстой. Үүнийг нь хүүхд эцэг эхчүүд багш нар болгон мэддэг. Энэ хүүхд хамгааллын бодлого туссан асуудлыг нэг мөр хэрэгжүүлж тухайн сургуулийн хүүхд болгон хорц сурчлаас ангид гемтэр гэрхцүүн зөрчил толгодохгүй сургууль дээрээ бусдаагаа ийдэг зүв болсон харьцаа сахуулаад ийм одоо хүүхдээлтэй орчин үйлчлэгийг одоо бүрдүүлэх ёстой. Тэгээ бид нар энэ хайрын гар арга хэмжээнийхээ хүрээнд бас боловсролын зорилго хүүхэд болгон нийгмийн идэвхтэй иргэн байх тэр хөгжлийн чиг хандлагыг нь дэмжих хүүхдийн эрхэд суурилсан хяналт хамтын ажиллагааг өргөжүүлэх хүүхдтэйлтэй орчин үйлчилгээг нэмэгдүүлэх чиглэлсэн ийм нөлөөллийн үйл ажиллагааг бол хэрэгжүүлэхийг зорж байгаа. За хайрын гар хүүхэд хамгааллын өдрүүдийн үйл ажиллагаагаар хүүхэд боловсролын байгууллагын хамтын ажиллагааны жишг загварыг гаргахыг зорж байгаа гэлээ. Хүүхдүүдийн дунд одоо гарч байгаа хүүхдийн эрхийн гол зөрчил бол гэр бүлийн орчинд бас гараад байна. Хүүхдийн эсрэг хүчирхийлэл нийгмийн бүхэл орчинд байна гэдээ ингээд үзэх юм бол бид нар хүүхд хамгааллын асуудлыг зайлшгүй ярих хэрэгжүүлэх шаардлагатай болчихж байгаа маа. За ингээд ер нь хүүхдэд хамгаалъя, хүүхдэд эрсдэлтэй нөхцөл байдлыг тодруулъя, хүүхдэд ээлтэй байдлыг улам бүр нэмэгдүүлэхийн төлөө тодорхой одоо үйл ажиллагааны загваруудыг нэр төрлийг одоо бий болгохыг зорж байгаа. Тэгээ бидний нэг энэ одоо нэг санаачлал бол хайрын гар нартэ арга хэмжээ байх болноо. За хайрын хүч хүүхэд хамгааллын үйл ажиллагааг за эх 11-р сар Титэм 2-р сургууль за Эрдмийн талаа цогцлбор сургууль гээд бүх сургуульд хүрч ажиллах юм байна. За эх 1-р сард хайрын гар үйл ажиллагааны нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж сургууль бүрийн онцлогийг тодруулж за хүүхэд хамгааллын асуудлаар сургууль бүртээ хамтран ажиллах юм байна.